Сайн байцгаана уу? Logenstsyms байна. Тэгэхээр энэ удаагийн дугаараар бүгдээрээ GoPro Hero 9-ийг уралдааны дрон дээр зураг авалт хийж туршиж үзэх болно. Тэгэхээр өмнөх дугаар дээр бүгдээрээ GoPro Hero 9-ийг задлаад ямархуу үзүүлэлттэй ямархуу камер гарсан бэ гэдгийг нь мэдсэн байгаа. Тэгэхээр одоо харин бүгдээрээ практикээр турших болно. За одоо бүгдээрээ хэлцгээе. За тэгэхээр одоо дрон дээрээ бүгдээрээ камераа суйрлуулах болно. Хэрхэн суйрлуулах вэ гэхээр 3D принтерийн эрзэнэ материалаар энэ эрзэнэ кейс хэвлсэн байгаа. За тэгээ эрзэнэ кейс хэвлсэн кейсээ шууд кейс руугаа шургуулчих нь. За тэг хургооны хувьд болохоор юм байна. Cinematic mode 4K 30-аар hybrid smooth-ийг нь асаасан байгаа. За тэгэнгүүтээ bit rate нь болохоор стандарт, shutter speed нь автомат дээр байгаа. White balance нь автомат дээр, ISO нь хамгийн бага нь 100, 1600, хамгийн их нь 1600 байна. Sharpness нь high дээр, color нь өгөл нь болохоор GoPro дээр тавигдсан байна. За тэгэхээр энэ type болохоор GoPro дээр цаана өгдөж ирсэн type байгаа. За хэдүүлээ энүүгээр нь одоо бисэд үзье. За хаашаа нисэх үү? За ийшээ нисэх юм бол илүү аюултай байна. Ягаад гэх юм бол ийшээ бол ингээд шууд хавцал шиг юм байгаа. Доошоо болохоор уруудаа зам байгаа. Ийшээ зам хөл бөмбөгийн талбай. Ийшээ орон сууц апартментууд, ийшээ жижиг апартментууд байна. Эзэнийн кейсээ ингэж бихэлсний дараа GoPro-го шууд. Окей. За GoPro суулгасан байна. Одоо харин хүндийн төв нь уралдаан байгаа учраас эсрэг хойдлынхын хүндийн төв дээр болохоор батарей тавиадаг юм. Батарейны хувьд болохоор за батарейны хувьд болохоор 1600 мАh-тай 6S батарейгаа эсцгээе. За батарейгаа ингэж суулгаад ингээд. Окей. За дрон бол болсон. Дроноо болчихлоо. Антенниг тогтооч тийм үү. За тэгээд одоо дрон хэрвээ нисгэх гэж байгаа бол одоо нөгөө багж хэрэгслүүдээ сайн авах ёстой. За тэрний гадна хамгийн хэрэг болдог зүйл бол энэ тэбэл таяа. Энэ бол маш хэрэгтэй. Юм зам боож тогтооход, боож боглоход айгүй хурдан татал болон төгжөөтэй учраас за тэгээд хэдүүлээ тэгээд би анзаараа байгаа учраас ерөө дрон иймээ тиймээ болох юм бол хэдүүлээ дроны хардас гүөх ёстой шүү дээ. Тэгэхээр одоо хамаг юм аа жоохон цэцлээд тах юм. За би өөрөө ингэж суучих. Би харагдаж байна. Зүгээр л. За тэгэхээр эхлээд удирдлага төгжөөг нь аваад энэ болохоор хоёр joystick хамгаалдаг кейс. Яагаад хэрэгтэй вэ гэхээр joystick амархан гэмтдэг. Энэ болохоор дөрвөн ширхэг аналог батлаг маш наривчлалтаагаар өндөр авдаг учраас хэрвээ энийгээ гэмтэх юм бол дотор нь байдаг потенциометр гэмтэх юм бол удирдлагын асуудал дээр маш том асуудал үүснэ. Тэрнээсээ хамаараад дроны чинь удирдлагын явц муудаад тэгээд дрон ч удирдлаггүй болох юм бол тэгээд унаа шүү дээ, тийм ээ. За тэгээд энэ бэхлэгээ бол хэрэгтэй. Бэхлэгээ хийгээд ингээд өгчөж. За үүний дараа Google сасан, Google буюу нүдний шил өмнөх дугаарууд дээр бүгдээрээ үзсэн байгаа. Хэрвээ үзээгүй бол үзээрэй. За тэгэхээр энэ нүдний шилийг одоо би дүүн. Тэгээд дрон нисэх явцдаа камерныхаа дүрсийг мэдээллийг шууд ийшээ ирнэ гэсэн үг. Тэгэхээр би энийг хараад дроноо удирдах гэж. Окей. За удирдлага аслаа. GoPro бичлэгээ хийж эхэлсэн.
Окей. За. Дроноос агаад. Рассан. За тэгээд хүүс асаагаад. Метра. Хүүс зүгээд. Окей. Okay. Let's go. Мөчөрнүүд амар их байгаа бол. Сая мөчөр төгсчихсэн юм. За энэ уулын орой дээр байгаа ганц хүн бол би. Вау. Nice. And darah Яавал өндөр бодог юм. За, энэ дээр антин Хөөж явах муу байна. Антин асуух. Яг ингээд нөгөө дроно өдөртөж яхад дроныхоо одоо жишээлбэл явах зүгээр нь өөрөө боломжтой тийч өөрөө тутаага хасаалаад энгийн их хүчтэй ингэж байж байгаа юм шиг. За доороос хэдүүлээ одоо нам доороос өгсөе. Нам доороос өгсөхгүй. Ингэж шууд ингэж ямар ч кейсгүйгээр ингэж бихлээд тэгээд авахд билнэ. Үзүүлэлт бил нэ. Тэгээс одоо би л одоо харах бил юм биш байна.
Тэгэхээр ямар ч байсан дараагийн удаа хэдүүлээ дараагийн удаа энэ кейсийг хамгаалтын кейсийг нь хийгээд энэ дээрээ бэхлээд тэгээд туршицгаах болно. За одоо харин бүгдээрээ стандарт модоор нь үзье. Түрүүн синематик байсан. Окей. За ингээд нисээд үзцгээе. Окей, стандарт мод. За эхэлцгээе. За дрон нассан GoPro-го бичлэг хийсэн. Let's go. Нөгөө манай найз баг. За. Бэнэ стандарт мод. Тэд стандартын дараагийн Okay. Окей, одоо 5К болгоцгоё.
Okay, let's go. Арам дээр. Батарейг болчихлоо. За би гүйч идэрээ. Чирээ. Хөө харуул намайг ганцхан сүлдээтэй гэж бодож байгаа хөө. Нэг юм. Батарейгаа чартаалгацсан чинь. Одоо яаж тэрдээ шүү. За энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөлөө. Өнөөдрийн дугаар илүү сонирхолтой болсон байх гэж найдаж байна. За тэгээ өнөөдөр бүгдээрээ ямар ч байсан GoPro Hero 9-ийг за энэ Cinewhoop дрон дээр тавиад стандарт болон 4K, 5K за Horizon модыг түгжиж туршиж үзлээ. Хэрвээ танд энэхүү дугаар таалагдсан бол лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Мөн та өөр төрлийн сэтгэлдээ дор сэтгэл хэсгээр бичиж үлдээгээрэй. Тэгвэл маш их баяртай байх болно. За тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.